За сайн байцгаана уу манайхан шинэ хэмжлэлтэй тавтай морил. За өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ хүүхэдтэй аялахад хэрэгтэй гэж бодсон бүх зөвлөгөөгөө бүр ингэж жигсааж бичиж агаад хүргэе гэж бодлоо. Тэгээ ер нь бол ноёлын влог ороод ч юм уу ингээл стори ингээ явгад айгүй хүмүүс DM-ээр маш олон төрлийн асуултууд асууж ирсэн учраас энэ удаа ингээд одоо хүүхэдтэй аялахад хэрэгтэй гэж бодсон бүх зөвлөгөөгөө гой шинжилээд хүргэе гэж бодлоо. Өмнө би энэ бичлэг хийжсэн. Тэгээ тэрэн дээр нэг 10 зөвлөгөө хэлжсэн бол энэ бичлэг дээр нийт одоо би утсан дээрээ жигсаагаад бичсэн. Нийт ингээд 60-аад юмнууд байгаа байхгүй юу. Өөрийнхөө одоо хоёр хүүхэдтэй аялж исэн туршлагаас хуваалцаад явна. Хамгийн түрүүнд ер нь хүүхэдтэй аялна гэдэг чинь бүр ингээд аялал дээр одоо тэр нөгөө аялах гэж байгаа газар очихоос өмнө эхэлдэг. Тэрийг хэлмээр байна. Тэгэхээр хаашаа очихоо сонгох нь маш чухал. Тэр нөгөө хүүхэдтэй аялах гэж байгаа бол одоо жишээ нь Балиг ингээд аюу ингээд замгүй тэрэг төрж явж боломжгүй тийм газар сонгохоос илүү одоо Пхукет ч юм уу тий арай ийм хүүхдэд ээлтэй тийм газруудыг сонгох нь чухал. Айгуу гоё ийм экстрим газрууд руу явъя гэх хүүхдэд дагуул явчих болно л доо. Гэхдээ хүүхэд нэлээд томроод ирэхээр тийм газрууд арай тохиромжтой. Яг арай бага насны эсвэл одоо бүр ингээд нялх байгаа тийм хүүхдүүдийг ингээд заавал тийм экстрим газрууд руу аваад явах шаардлагагүй гэж бол би боддتي. За миний хувьд бол одоо би ингээд Азийн айгүй олон газруудаар явж байсан. Тэгээ тэр дундаас надад хүүхдтэйгээ ирэхэд Пхукет хамгийн их таалагддаг учраас ер нь бол жил болгон Пхукет рүү ирдэг. Тэгээд хамгийн гол нь хүүхдтэйгээ нөгөө нэг тав тухтай тий тэргээ түрээд явхад аюулгүй замтай, машинтай, хоолтой, олон төрлийн хоолтой тий далайн хэрэг бол далайн хэрэгтэй. За моол бол моолтой ч гэдэг юм ингээд бүх юм нь ер нь аюу дайжгүй бүрдээд байдаг учраас Пхукетийг сонгоод явдаг байгаа. Хоёр дахь зөвлөгөө нь болохоор олон газар шилжиж явуулгүй нэг газараа удаан байхыг би илүүд үздэг. За зарим хүмүүс болохоор одоо ингээд за бид нар ингээд сарын турш аялнаа тий 1-7 хоног нэнчээ байгаад 1-7 хоног нийш очоод ингээд гэд аяга олон газар төлөвлөсөн байдаг л та. Тэгээ би бол тэгдэггүй би яадаг гэхээр нэг газараа очоод дуслаа тэндээ байдаг. Яагаад гэвэл миний хувьд нөгөө нэг газараа удаан байхаар яг гоё амарч чаддаг. Яг үүндээ би одоо чинь Пхукет дээрээд эхний 2-7 хоног амарч чаддаггүй байхгүй ингээд яг Монголоос айгүй их завгүй ажиллаж байгаад ирсэн болохоор ирээл шууд эхний өдөр тарих унтраал гоё амралтын мод руу орж чаддаггүй. Миний би өөрөө шилжих гэж уддаг тий. За тэгээ хүүхдүүд маань бас ингээд шинэ газар тасан зогцоход ингээд бежэд л өөр тийш явна гэхээр дахиад нөгөө шинэ газартайгаа тасан зогцоход аюух цаг авдаг. Тэрний оронд та хэд маань нэг гоё тухтай газараа тухтай буудлаа сонгоо тий. Тухтай байх газараа шийдээд тэнцэнэ ингээд удах юм бол тэр газар чинь яванда тий. Хүний бие тасаад гэр шиг болж ирээд гоё амарч чаддаг шүү. За гуравт нь болохоор одоо буудлаа ч юм уу тий виллагаа ингээд сонгохдоо урьдчил сонгох хэрэгтэй. Тэгэхээр одоо ийм газрууд чинь та нар ингээд Монголоос явхаас өмнө сонгоод захиалга хийж байгаа шүү дээ. Тэгэхдээ одоо юу гэдэг хүүхдийн ор хэрэгтэй, хүүхдийн ор байгаа юу ч гэдэг юм эсвэл хүсэлт явуулдаг ч юм уу. Ер нь ихэнх одоо буудлууд, ихэнх ийм вилланууд хүүхдийн ортой ер нь байдаг. Гэхдээ нэмэлтээр асуугаад яг бид нарт хэрэгтэй гэд хэлчихэд бол айгүй хэрэгтэй байдаг. За тэгээ одоо хүүхдийн ороос гадна хүүхд чинь өөр хэрэгтэй юу гэдэг нь тий. Магадгүй одоо хүүхдийн саадуулагч байгаа юу ч гэдэг юм уу эсвэл хүүхдийн миксер блендер хоол хийх юм блендер байгаа юу ч гэдэг юм уу байхгүй бол аваа тавьж болох уу гэдэг асуухад ямар ч гэмгүй байдаг. Яагаад гэвэл тэр чинь буудал юм уу ямар нэг юм одоо рентэлтэй ингээд туристийн газрууд бол угаасаа тийм юмнуудыг ингээд хэрэгцээндээ байж идэг гэх юм уу. За одоо бидний байгаа энэ вилла гэхт айгүй юм хотхон вилла учраас нэг хотноосоо нөгөө хотхон руу ингээд юмнуудаа ингээд зөөгөөд ашиглацдаг. Тэгэхээр за инженер ирэх гэж байгаа энэ хүмүүст хүүхдийн ор хэрэгтэй гэсэн шүү, беби миксер хэрэгтэй гэсэн шүү гэд ирэхэд ингээд бэлтцсэн байж байдаг. Тэгэхээр нөгөө нэг та хэд маань цааргалахгүй хэрэгцээгээ хэлээд асуухад бас гэмгүй. За пилетээ авахдаа ер нь бол нөгөө хүүхдийнхээ унтлагын цагаараас тохируулаад авчвал аюу зүгээр. За тэгэхээр яадаг вэ гэхээр ер нь жоохон оройн нислэгүүд ч юм уу оройн нислэгүүдээ л хүүхд угаасаа унтчихдаг. За өдрийн нислэг байвал хүүхдээ өдрийн цагаар нь унтуулад яваарай. Аяллаа гэд унтлагын цагууд нь хоошлоод ч юм уу урагшлаад янз бүр болохоос илүү яг тэр цагаар нь л унтуулад явчих зүгээр. Мэдээж унтж байгаа газар нь өөрчлөгдөн. Гэртээ сайхан орон дотроо биш. Тэрэгэн дээр энэ тенттэй ингээ явж байхдаа унтчихдаг. Эцэг их асраа хамгаалагч өөрөө хүүхдээ энэ унтаж чадахгүй гэж бодох хэрэггүй байхгүй. Одоо унтлахын цаг чинь чи унтчээ, ээж аавны чи юм хийж дээ, очролч чи унтчээ ч гэдэг юм ингээ унтуулаад сургачих хэрэгтэй. Онгоцонд явж байхдаа ч гэсэн онгоцонд хамж унтаж чадахгүй гэж бодох хэрэггүй. Онгоцонд яг л тэр цагаараа унтаал, яг сэрдэг цагаараа сэрэл ер нь ингээд явхад хүүхэд чаддаг. Тэгээ манай хоёр хүүхэд болохоор хоёулаа яг унтлахын цагаараа л аялж байхдаа унтаал тий. Яг тэр унтлахын цаг нь магадгүй гэртээ биш моол байж болно. Ер нь хаанч утсан яг тэр унтлахын цагаа нь сайн бариад унтуулад ингээ явчих юм бол хүүхэд чинь ерөөсөө ууралж уцаарлаж ойрлж харлаж ингэхгүйгээр айгуу дэжгүй явцдаг. Тэгээ тэр хооронд нь та өөрөө ч гэсэн гоё амраад ч юм уу
яг хийх ёстой юм ингээ хийгээ явж болно. За тавд нь болохоор ачаа их байна гэж бодлого хэрэгтэй зүйлсээ аваад яв. Би бол одоо хэрэгтэй бүх юм аваад явдаг. Тэгээд мэдээж их ачаатай явдаг. Гэхдээ очиод бүгд хэрэглэгддэг л байхгүй. Одоо жишээ нь хүүхдийн юмнууд гэхэд ирээл ингээл тухайн газараас ингээл шинийг аваад гэрт байгаа юмыг шинийг аваад ингээд хаслуу бас худалдаа авалтаа бага байлгахыг би зорддог. Тийм учраас хэрэгтэй юмнуудыг бүгдийг аваад ирдэг. За тэг ялангуяа урт хугацаагаар аялах байгаа бол таныг тав тухтай байлгадаг зүйлс чи юу юм те өсний сенс ч юм уу, шампунь ч юм уу, унтлагын хувцснууд ч юм уу те юу юм тэдрээгээ ер нь бүгдийг аваад ирэхэд нэг гимгүү гэд хэрэглэмээр байгаа юм чинь байж идэг те хүүхдэд чинь хэрэглэмээр байгаа юмуд байж ивэл амар байдаг. Дахиад аялал дээр ирчээл те нөгөө юмнуудын цуглуулах гал ингээл моолоор хэсэл дэлгүүр хэсэл тэрийг ч авах хэрэгтэй, энийг ч авах хэрэгтэй гэдэг таахгүй. Юмнууд аваад ирвэл айгүй амар байдаг. Яг их ачаатай явах яг л нөгөө аялах үед л хэцүү байхгүй одоо онгоцны буудлын дээр ингээ явахад л хэцүү, баглахад хэцүү. Бусдаар бол айгүй давуу талтай гэж би бол боддог. 6-т нь ортой аялаарай. Ороо аваад явах айгүй хэрэгтэй. Хүүхдийн ор шүү за. Тэгэд хүүхдийн ор одоо тэр буудлын ч юм уу вилач өөх боломжгүй гэвэл ер нь ортой аялал айгүй хэрэгтэй. Тэр нэг ор өгдөө штэ буудлын нэг би яг нэрийг марчиж зургийг оруулчих. Хүүхэд орон дээр унтдаг хүүхэд аялалд яваад оргүй ээж автаа ингээ унтчихаар ээж аав нь амарч чадахгүй хүүхдийн ингээд нойр бүр байхгүй болоод хүүхдийн нөгөө химнэл байх алдагдчихдаг хамт унтдаггүй бол тэгээ анхнаасаа ингээд тусдаа унтахаас ургацсан бол ер нь яг тэрийг нь аялал дээрээ барьж яваарай. Тэгэхгүй бол аяллаас ирээд нөгөө химнэл чинь дахиж одоо бүрэлдэх гэж айгүй хэцүү шүү. За 7-д нь болохоор шөнийн гэрэл авч яваарай. Bring night lights гэд одоо яг юм авсаархан жижигхэн гэрэлнүүд өгдөө штэ тий. Тим гэрэлнүүд бас айгүй хэрэгтэй. Яг бол зарим буудал ч юм уу зарим вилла ингээд жижиг гэрэлгүй дандаа том авч урт том гэрэлтэй бол хаяа хүүхэдтэй шүн хүүхэдтэй харах тий. Шүн хүүхэдтэй ингээд уцсныхаа гэрлийг тусгаад байхгүй тэрний жижигхэн гэрлээ ингээд хасаачул айгүй амар байдаг. За манай шөнийн гэрэл болохоор энэ капибара ахгүй юу? Ингээд хасчдаг. Тэгээ айгүй хөөрхөн жижигхэн авсаархан айгүй хөнгөн USB-гээр зингэлчдэг сэгэр. Тэгэл хүүхд мөхттэйгээ шүн ном зам уншихад ч юм уу хүүхдээ харахад энэ гэрлээ бариад аваад орчдөг байхгүй. За 8-т нь болохоор билетээ авахдаа одоо нөгөө хүүхдийн ор байна уу гэдгийг асуугаарай. Тэгээд ер нь бол 10 кг-аас хүүхдийн чинь 10 кг-аас доош бол хүүхдийн ор авч болдог. Тэгээд тэрийгээ тэгтээ урьдчил захиалах хэрэгтэй шүү. Билетээ авч явахдаа захиална гэсэн үг. Тэгээ билетээ авч явахдаа хүүхдийн хоол бас нэмэлтээр захиалж болдог. Гэхдээ зарим онгоцны одоо эйрлайнууд хүүхдийн хоолыг ч мартцсан ч юм уу яг ороогүй тийм тохиолдлууд би зөндөө сонсч байсан. Ялангуяа мят хүмүүс айгу комплейнтэд идэм билээ. Тэгэхээр та хэд бас хүүхдийн хоол захиалцсан гэд хоолгүй очиж болохгүй бас л хоолыг ер нь бэлдсэн л очсон дээр юм билээ. За хэрвээ хүүхд чинь ер нь жоохон хоол иддэг насн дээр очсон бол онгоцонд явж байгаа хангалттай их нөгөө снакуудыг авч яваарай. Идэх туртай бичэн тий ийм амны зугаанууд айгу авч яваарай. Тэгвэл хүүхэд онгоцны хоол ирэх үед айгүй бол идэхгүй гэл эсвэл идсэн ч гэсэн дараа нь өлсөх тийм тохиол гардаг. Тэгээд аяллыг ер нь зөвхөн онгоцны цагаар битгий тооцоолоорой. Тэр чинь онгоцондоо суух гэж 2 цаг 3 цаг очрлон транзитэн тий буугаад иммиграшнаар гарна гэртээ хартал одоо буудлын руугаа хартал таксигаар 1 цаг явж гэдэг юм. Ингээ ер нь аяллыг ер нь 24 цаг гэж бодоод тэрэндээ тохируулж юмнуудаа бэлдэж авч яваарай. Яг нөгөө ирж очихын аяллыг. 10-т нь болохоор carry on-доо юмнуудаа авч явахдаа ер нь бол памперс айгүй авч яваарай живх. За тэгээд илүү хувцас. За тэгээд ziplock bag гэдэг нөгөө юм гялгар утнууд үүдээ штэ ингээд чимэгчдэг. Тим утнууд авч яваарай. За ягаад гэвэл нөгөө нэг хүүхд чинь ингээл хувцас солино орчин ингээд тэгнээд нөгөө тийм нойтын юм буцаагаад хуурай хавнуудтай хамт холж их айгүй хэцүү байдаг. Тэгэхээр ингээд ziplock ингээд багнд хийгээд буцаагаад цүнх рүү хийчих юм бол та ингээд юмнуудаа ингээд ухаж юм авч явахдаа ингээд айгүй амар болчтой. За 11-т нь болохоор жих Монголоос нээгдэж жихийг авчираад хэрэггүй. Ер нь нөгөө хүмүүс Монголыг ашигладаг жихээ тэнд байхгүй бах гэл айгүй ихийг авчирдаг. Тийг шаардлагагүй. Одоо чинь Пхукетд бол ингээд Таиландд памперснууд айгүй гоё. Тэр Mami Poco-гийн тэр ингээд Таиланд өмсүүлдэг памперсууд айгүй гоё памперсууд гэдэг. Бараг эргээд би тэрийг ингээд Монгол руу зөөдөг байхгүй. Тэгэхээр Монголд хэрэгжилжсэн юмнууд чинь гадаадд байхгүй бах. Гадаадын юмнууд муу ах гэж бити одоо ер нь баг илүү сайн байна уу гэхээс ш нэг тийм муу бол байдаггүй. За сүү те нэмэлт дуудаг бол та одоо сүүгээ өөрийнхөө одоо хүүхдэд тохирсон сүүгээ аваад явж болно. Манай охин яадаг гэсэн бэ гэхээр хай уудаг гэсэн тэгж жагаад Enfamil уудаг болоод Монгол Enfamil уужгаад Enfamil-ийн Америкаас захиж авдаг. 2 сав Enfamil Монголоос авчирсан баха. Тэгэл тэдрээгээ ууж дуусчаал. Тэгж жагаад энд ирээд Enfalac гэдэг үр суугаал эхэлсэн. Тэгээд таарж байгаа тохирч байгаа дэжгүй Enfalac руу норцсон. Ер нь бол энтхийн сүүнүүд бас
Ер нь бол би бол сайн гэж боддөг. Угаасаа л Монголоос л илүү сайн байгаа нэг Монголоос муу юм бол байхгүй. Тэгээ сүүн дээр нэмж хэлэхэд заавал халаахгүй өгч сургуул айгүй амар. Одоо нөгөө нэг гинтийн очоо халуун саагаад ч юм уу угжийг халаах гэдэг үгээд өгдөө штэ. Хүүхдээ ер нь өрөөний температурын бүлийн суугаад сургачих. Энийг би нөгөө нэг номон дээрээс уншиж байсан. Тэр ном дээр олсон чинь баг сүүгийн ингээ хөргөчөнд хийчээд хөргөчнөөс аваад хүүтэн өгч ингээ уугаа сурах юм бол бүр сайн гэж байгаа юм. Дараа нь хүүтийн мэдээд хоолоо нөвддөггүй. Ер нь бол ингээ ханаад манаад хүрхгүй одоо тархлаа айгу сайжруулдаг гинэ. Тэгэхээр нөгөө угжийн заавал энэ ингээл халуул ингээд явагдах шаардлагагүй. Эхлээд өрөөний бүлийн температур тус өгч сургаад тийж жагаад зүгээр ингээд ер нь температур голохгүй уулгаа сургачих хэрэгтэй юм билэ. Тэр хүүхд заавал бүлийн халуун суух шаардлагагүй гэж үздэг юм билээ шүү. За 13-т нь тэрэг маш чухал шүү. Тэрэг бол маш чухал. Тэрэггүй л явж болохгүй шүү. Тэгээ тэрэг дотроо хөнгөн тэрэг байл аюу амар. Бид нар бол йо ашигладаг. Йоёгийн тэрэг нь болохоор онгоцонд эффектэд орчдөг болохоор аюу амар байдаг. Чек-ин хийж явахдаа, билетээ авч явахдаа тэргээ ингээд онгоц руу орж болдог тэргээ гэдгийг хэлээд онгоц руу авч орж болно гэсэн юм тэмдэг авчдаг. Тэр тэмдгээ зүгэл онгоц руу аваад орчдөг. Тэрэг аваагүй хүмүүст нь зориулж хэлэхэд бол одоо иймэрхүү онгоц руу эффектэж ордог тэрэг авал айгүй сайн шүү. Яагаад гэвэл хүүхдээ ингээд онгоцноос ингээд тэрэггүй ингээд нөгөө онгоцонд хүлээлгээ өгчдөг шүү дээ. Тэгэх юм бол дараа нь яг нөгөө чимдаанууд хаачаатаа зэрэг авдаг. Эсвэл онгоцноос гарч ирэх нь хүлээдэг. Тийм үед ингээд хүүхдээ ингээд өргөөл тэврээ явах айгүй ядардаг. Тэрний оронд онгоцонд эффекттэй тэрэг авчих юм бол шууд онгоцонд аваад орчдөг. Тэгэхээр шууд онгоцноос буугаал тэрэгтэй нэг явчихдаг болохоор айгүй амар байдаг шүү. Том хүүхдэд ч гэсэн тэрэг аюу хэрэгтэй мэлээ. Одоо манай хүн чинь дөрөвтэй мөртлөө яг хаасаагүй тэрэгтэйгэл явдаг. Тэгэхээр за энэ одоо хүлд орсон юм чинь тэрэг хэрэггүй. Тэрэг ачааны нэмэр гэж бити бодоорой. За 14-т нь болохоор baby check-in, baby immigration priority line, baby gate entry гэж байдаг. Тэгэхээр та ингээд нэраа хүүхдтэй, бага насны хүүхдтэй бол заавал одоо immigration-аар гарахтаа тэр олон одоо очрыг ингээ хүлээгээ зогсоодох шаардлагагүй. Хүүхдтэй гэж хэлээд тийм priority одоо төрүүлээд орох боломжтой тийм хэсгүүд байдаг. Тийм хэсгүүд байна уу гэдгийг шалгаараа байхгүй бол ажилтнанд нь хэлээд хүүхдтэй маа ингээд урдуур ингээд төрүүлээд орох боломж байна уу гэж хэлээд асуугаад ороорой. Яг тийм тусдаа юм гарах хэсгүүд байдаг шүү. Гейтээ хүлээгээд яг онгоц руугаа ороход ч гэсэн та одоо хүүхдтэй бол яг ингээ урдуур орох боломж байдаг. Заавал business first class гэлтгүүгээр business first class-ийн тэр үед нь давхар ингээ орчиж болдог. За 15-т нь болохоор онгоцонд хүүхдийн чихөвдөх энэ үед яах вэ гэж аягүй хүмүүс асуудаг. Энэ үед нь ер нь нөгөө нэг хөөрөх буух үед нь хөхүүлээ ч юм уу хооллоод өгж нөгөөд те соосгийн өвчүүл аягүй хэрэгтэй. Яг нөө шүлсэл салхих хэрэгтэй байхгүй. Жоохон том хүүхдтэй бол мотон чихэр өгөх болно. Эсвэл бох өгөөд шидчихдэг. Одоо модон чихэр өгөөд бох өгөөд ер нь ингээд зажлуулаад ингээд шүлсийн нас ялгаруулад шүлсээ залгичих юм бол тэрнийх асуудалгүй. Тэгээ сүүлд нөгөө аялж хахад онгоцны өөрчлөгчөөс нь хүүхдийн чихийг бөглөхөө гэж асуусан чинь баг нэг наач нэг нөлөөлөхгүй дээ гэдэг чийсэн. Сая бол би хүүлээд ирчихэж байгаа байхгүй. Тэгээд буцалтаа бол одоо өгч ийн өгөөд ч юм уу тийм байдлаар явна. За 16-т нь болохоор стоки чимдаа ор олдог. Тэгэхээр стокийн ийм хүүхдийн төрдөг тэрүүгээд байхгүй юу нэг ийм ягаан тэрийг ингээд одоо хүүхдийн суудлын урд ингээд тавингууд тэр нь ингээд дэлгэгдээд хүүхд орон дээр унтаа явж байгаа юм шиг унтаж явж болдог. Тэгэхээр яг экономигоор нисэж байгаа үед бол одоо яг тийм одоо жоохон ингээд сунгагдаад ор олчдөг юм айгу амар юм бэлээ. Тэгэхээр та бас тэрийг сонирхож үзээрэй. 17-т нь машин түрээслэх. За урт хугацаагаар аялж байгаа тохиолдолд энэ тэнд очиод ер нь машин түрээсэлж бол айгүй амар. Яг өөрийнхөө машинтай явна гэдэг чинь айгүй гой зүйл байдаг. Заавал такси дуудаал автобус унаагаар ингээд дамжаа яваад тахгүй. Хүүхдтэй явж байгаа л өөрсдийн гэсэн машинтай авчвал супер шүү. За тэгээ машин ярьсан дээр 18-т нь car seat авч явах. Car seat бүр маш чухал шүү. Хэрвээ та урт хугацаагаар явж байгаа за тэгээ очиж машин түрээслэх гэж бодож байгаа бол хүүхдүүдийн car seat-ийг аваад яваарай. Хүүхэд car seat-эн дээр хамгийн тухтай явдаг. Тэгээ хамгийн гол нь car seat-эн дээр суугаар хүүхэд цонхоор хараа явж чаддаг байхгүй. Car seat-г болохоор хүүхэд ингээд цонхоор харж чаддаг. Хүүхэд чинь цонхоор хараа явах юм бол заавал таныг ингээд хөөе гэдэг байхгүй. Өөрөө юм хараад өөрөө ингээд гоё үзэж хараад өөрийгөө сатуулаа явчихдаг. Car seat айгу сонирхолтой, айгу хөвгчлөлтэй бас аюулгүй. Авч явахад айгу ачаатай. Гэхдээ нэг ингээд онгоцондоо ингээд өгцөн тохиолдолд тэгээ нэг буудалтай ирсэн тохиолдол тэр бол нэг ачаа болдог. За 19-т нь болохоор вакцин
хүмүүс надаас айгүйх асуудаг. Вакцина яадаг вэ гэд. Ер нь бол би хүүхдээ дандаа 3 сартаагаас нь хойш аялжсэн байхгүй. Тэгээд дандаа 3 сарт хүртэл вакцины Монголд хийлгүүлж байгаа. Тэгээд үлдсэнийг нь очиод тэр газараа хийлгүүлдэггүй. Ер нь бол хойшлуулждаг. Тэгээд Монголдо буцаж ирээд нөхөд хийлгүүлждэг. Тэгээд энийг бол одоо би өөрөө шийдэггүй. Өрхийн хэмжээс асуугаад болох уу гэдэг гот болно. Буцаад нөхөж ирээд хийлгүүлчих болно гэдэг хэлсэн учраас хоёр охин дээрээ хоёулын дээр нь тэгж байгаа. Хэрвээ та үнэхээр хүсэх юм бол утсан газраа эмнэлэгт нь одоо вакциныг бас ингээ хийлгүүлчих болно. Яг арай өөр вакцин хийдэг юм шиг үлээ. Гэхдээ ер нь бол дэлхийд даяараа стандарт нь 1 гэж би бол ер нь ойлгосон. Тэгэхээр та хүсвэл одоо өөр вакцин бас хийлгүүлчих болно. За хорт нь болохоор ер нь одоо Пхукетэд хэлэхэд эмнэлэг нь аягүй сайн ямар ч асуудалгүй. Эмнэлэг бол бүр үнэхээр супер байсан. Вьетнамд ч гэсэн манай охиныг очиод өвдөжсэн. Тэгэхэд Вьетнамын эмнэлэг ороод үзүүлсэн Фукокт эмнэлэг аягүй сайн юм бэл тий. Ер нь ингээд Монголоос гараа явахаар л ер нь үйлчлэгээ аягүй сайжирдаг штэ тий. Тэгэхээр эмнэлгийн үйлчлэгээ одоо миний очисон газруудад бол Монголоос илүү л сайн байдаг. Нэг тэгэж муу агаал дутаал юм байдгүй. Харин ч эсэргээрээ үйлчлэг нь аягүй сайн, эм нь аягүй сайн нөлөөлдөг. Монголд ингээ хүүхд таниад хүрэхээр им уугаалаа идэрч өгдөггүй штэ. Одоо энэ Таиландд бол манай охин ирээд таниад хүрч исэн. Тэгээ им уунгууд бүр ингээл 2 хоногийн дотор эр өөрчлөл бараг аюуд ажгүй болоод ирдэг. Тэгэхээр би бол эмнэлгийн үйлчлэгнүүдэд нь бараг илүү итгэдэг. Энэ айгүй харамсалтай зүйл гэхдээ одоо тэгээд илүү сайн байгаа нь яалтаач үлээ тий. 21-т нь болохоор ер нь нөгөө шууд эмнэлэг орохгүйгээр эхлээд эмийн сан орч үзээрэй гэж хэлмээр байна. Эмийн санд дотор нь дандаа эмч сууж идэг. Одоо бүр яг нэг эмч ингээд шалгаад үзээд им өгчдөг. Одоо Пхукетэд бол эмнэлэгт очиж үзүүлэхээр ер нь багтаал $100 гардаг байхгүй. Эмчийн үзлэг, гэх бүх юм нь ороод үзүүлэх болгонд өгөөддөө. Та тэр мөнгийг шууд ингээ өрхийн оронд нэг хүндрээгүй байгаа л эмийн санч дээр очиод эмийн санчаас нь зөвлөгөө аваад им өгөх эхлээд өрч үзэрэй. Тэгэх юм бол эмчийн үзлэг гэж мөнгө төлөхгүй. Зөвхөн эмийнх нь жорыг төлөөд имээ аваад эхэлж болно гэсэн. За 22-т нь бол би Монголоос ерөөсөө им авч явдаггүй. Тэг хүүхдээ өвдөх юм бол дур мэдээ за ингэсэн юм шиг байна. Гицний им өгч, ингэсэн юм шиг байна. Толгойн им өгч гэж болтигдгүү. Болохоор би ер нь өөртөө тийм им авч явдаггүй. Энэ бол яг миний хувийн сонголт. Тэгээ та хэд маань энэ дээр өөртөө мэдэрээ тухайн газрын чинь им илүү сайн үйлчлэлт юм шиг санагдсан. Одоо жишээ нь Монголоос авчирсан им энд ингээ үйлчлэхгүй. Арай бага үйлчлээд эндхийн имчээс ингээд үзүүлээд онцлуулаад авсан им нь аюу сайн урд үйлчлэлт аюу чанартай байдаг. Им нь илүү чанартай байдаг. Тэг хүүхдийн доозыг яг ингээ хүүхдийн имээр өгч байгаа байхгүй. Монголчин ингээ том хүний имийг ингээл энийг 3 хуваагаад 4 хуваагаа нэг өгмөг гэлтэй гэдэг шүү дээ. Тэгэхгүй яг хүүхдийн имийг бүр ингээ хүүхдийн шприцтэй, хүүхдийн амттай тэгж өгдөг байхгүй. За 23-т нь болохоор бас Монголоос би хоол зүүдгүү, бантангийн гурилаа ч юм уу ингээл бах юмаа зөөгөөд идэггүй. Энтхийн хүнсийг өгдөг. Хүүхэд бас өөр хоол идэхээр аюу сайн өсдөг. Нэг манай хадам аав хэлжсэн. Тэгээ энэ дээр би бас аюу санал нийлдэг. Хүүхдийн аяллаар яваад өөр газар байхаар аюу сайн өсдөг. Тэр нь бас нөгөө нэг нар цагаагаар уур амьсгал болон хоол ундтай аюу холбоотой. Тэгэхээр яг л Монголд идчихсэн юмнуудын л аяллаа донд хүүхдийн гизүүд чинь гэдэг адилхан хоол идүүлэх гээд тахгүй. Ер нь уур амьсгалыг өөрчлөөд хүүхдээ биеийн тасган зохицуулахад нь одоо туслаарай. Хүүхдээ өөр юм идүүлээ тэр нь тасгаад ингээд ах юм бол хүүхд чинь өөр хоол идэхээр биед нь шал өөр тэнтгийн гоё ус ургамал ногоо тижэл ороод аюу сайн ингээд өсөх боломжтой. 24-т нь бол би Монголоос махал авч явсан. Ягаад гэвэл одоо ээж автагаа хадам аав ээж энэ тэгээ явж байгаа учраас тэр хүмүүс манаас Монгол хооллоо илүү хийдгийг хүсдэг тийм учраас бас Монголоос ингээ мах авч явсан. Их найд дээр мах авч явнаа, гадагшаа авч явах чагаа гэхээр ингээд вакуумжуулаад өгд юм байл шүү. Тэгэхээр тэгж бэлдүүлээд том чемдаандаа ийгээд аваад ирсэн. Ирсэн чинь болж лээ. Ерөөсөө гисч мэсээгүй асуудалгүйсэн. За 25-т нь болохоор одоо ундлахны хувцас дэрэг гих мэт яг ингээ хүүхдээ чинь айгу гоё тухтай байлгадаг тийм зүйлсийг заавал авч яваарай. Унтахтаа хэрэгэлдэг дэр байдаг бол тэр дэрийг ачаа гэд үлдээж болохгүй аваад явах хэрэгтэй шүү. Тоглох туртаа тоглоомын ачаа гэд үлдэхийн оронд аваад явчихмал хүүхд чинь очиод шинэ газараа гоё тасн цогцохт нь л одоо туслана гэсэн. Тухтай байхад нь туслана. За 26-т нь болохоор хүүхдтэй одоо хэрэгжилжсэн ном ч юм уу хийжсэн дасгалын ном зам тиймэрхүү юмнуудыг бас ачаа гэж үзэлгүйгээр аваад явчих юм бол очиудаас ингээд хийцгүрх үедээ өр бүтээлтэй бас байх боломжтой. Аялалд явлаа гэдэг чинь ингээ 24 цаг өдөр болгон цаг бүрт завгүй байна гэсэн үг шүү дээ. Зарим үед амрах цаг гарна, зарим үед хийцгүрх цаг гарна. Тэр үедээ ингээ хүүхд чинь ингээ утас оролдоол ингээ суухын оронд ном хамт ингээ хийгээд явах юм бол хөрхөн байдаг. За 27-т нь болохоор хэрвээ та одоо жоохон хүүхдтэй бол хүүхдээ унтчих үед нөгөө нэг орондоо камер ашигладаг бол тэр камераас аваад яваарай. Цогойтор болохоор яг тэр камер авчираад одоо хүүхдэд тусдаа өрөөнд унтуулахгүй яг тэр камерын ингээ орон дээр нь зовчдөг. Тэгээл ингээд
том өрөөнөөсөө юу болж байгааг хардаг. Тэр юм зам авчраарай. Бити ачаа гэж бодорой. Ер нь хүүхэдтэй аялж байхад гэрт хэрэглэгддэг чухал зүйлсээ ер нь аваад явчихад очоод нэг амар харамсаал ёо энийг яах гэж авчраа гэж нэг тэгдэггүй ер нь тэгэл хэрэглэгдээ явчихдаг болохоор амар идэг шүү. За 28-нд нь air condition-ийн асуудал. За air condition ер нь 23-аас 24 дээр бид нар тавьчихдаг. Тэгдэгтээ тухайн газрынхаа AC-г бас яг ингэ шалгаж үзэх хэрэгтэй. Заримдаа 23 хитрхи халуун байдаг ч юм уу. Тэгээ тэгвэл доошлуулна гэх мэт. Тухайн газрын AC-ийнхаа тохиргоог хараарай. За тэгээд хүмүүс асуугаад ирсэн юм болохоор ер нь ингээд AC-нд одоо хүүхдээ ингээ яадаг вэ? Тасан цогцдог вэ? Тэргээд асуудалгүй. Манай хүүхдүүд бол ямар ч асуудалгүй. AC чи харин ч гоо ингээ сэрүүхэнд ингээ унтчихдаг. Тэгэхээр нэг асуудал байхгүй. Харин нөгөө гадаа ингээл амар хүлсдүү байж байгаа л хүүхдээ AC рүү ингээл оруулаад ингэж минь юм бол мэдээж тэр чинь ингээл те бас жоохон хоолой нүвдэг ч юм ингээл хүүхдээ халуун харшилж маршилна шүү дээ. Амар хөлөрцөн байгаа хүүхдээ жоох хөлсмөсийн тарж байгаад оруулна те. За эсвэл ингээд AC-гээ хит хүүтэн дээр тавил, хит халуун дээр тавь ингээд тахгүй айгуу сайн жигд ингээ барьчих юм бол ер нь нэгтэйчгүй. Одоо манай жоох охин бол ингээд дандаа AC-т өрөөнд ингээ унтаал өдөр яг ингээл унтахстай цагуудаараа унтаал оройч гэсэн асуудалгүй унтаад байгаа. Тэгэхээр AC бол AC-ний ханаад тусдаг тийм үе байдаг. Одоо зарим хүмүүс AC-нээс бол ханаад туссан ч юм уу. Тийм бол одоо миний өмнөх зөвлөгөө шиг эми санч дээр очиж уулзаад те үзүүлээд бүр болохгүй имлэг ороод үзүүлээд тэгэл шийдэгдэж нөө. Ер нь бол нөө аялалд явж байхад хүүхэд ингээ өвдөнгууд тэр аялал тэр чигээр ингээл хэцүү болчиход гэж бити бодорой. Миний хэлсэнчлэн эмэн айгуу чанартай байдаг учраас өвдсөн хүүхэд ер нь 2 3 оны дотор айгуу хурдан сэргээл зүгээр болчихдог. 29-нд болохоор вирус тусах үед яах вэ гэдэг шиг аялж байгаа хүүхдүүд бас энэ тухайн газар очиод нөгөө бие чинь тасна зогцохгүйд вирус тусдаг ч юм уу тийм юм бас байдаг. Одоо манай Лея бол Пукет дээрээ эхний өдрөө нэг жоохон вирус тусчдаг гэсэн. Тэр үед нь эмнэлэгт үзүүлээл эмийг аваад эмийг угаал зүгээр болчихдог. Тэгэл дахиж тэрийг тусдаггүй ч гэдэм. Имлэг ороод үзүүлэхэд асуудал. 30-т нь удаан хугацаагаар байж байгаа бол AC шүүлтүр солиулах хүсэлт өгөөрэй. Одоо чинь манайх бол энэ виллад ингээ 3 сар байж байгаа хгүй. Манай нөхөр ирээл энэ AC-нүүдийг шалгаж үзээл жоохон тоостой байсан чинь гэрийнх нь эзэнд нь AC-ний шүүлтүрээ солиулмаар байна гэсэн чинь асуудалгүйрээ солиод өгчөж байгаа. Тэр ийм байдлаараас нөгөө нэг урт хугацаагаар байж байгаа бол AC-ийнхаа шүүлтүрийг бас солиулах хүсэлт өгөөд солиулах юм бол айгүй их. Тэгэхгүй бол нөгөө эн чинь нөгөө тоосон цэр ингээ гаргаад харшил хөдөлгөөд эсвэл ингээ найтилгаад ч юм уу ингээ харшил ер нь хөдөлгөөд байгаа. Тийм хандлагатай. 31-т нь халуун орны жижиг амьтдаас яаж хамгаалах вэ гэсэн байна. Хүч шиг юм урт юмнууд байдیں۔ Ингээд асаачдаг, шумуул ингээд холдуулдаг ч юм уу тийм юмнуудыг ер нь ингээд зүлгэрүүгээ зоогоод өгчдөг. Асч дуусан гутаа хүч юм чинь бутраал арц шиг юм болол дуусчих байгаа штэ тий. Тэгэл тэрэн салхинд хийсэл байхгүй болчдөг. Тийм юмнууд ингээд зоожохоор ер нь их ингээд шумууланд хацуулаад ингээд байгаа юм байхгүй. Ер нь харьцангуй гайгүй байгаа. Шумуулны цацлаг гэж байдаг. Хазуулсан бол шумуулны тоос гэж байгаа. Бүгдийг нэрэл ер нь эндээс аваад энтгийнхаа эмийн сангаас аваад үрхэл явцдаг дөө гайгүй. За 32-т нь болохоор өдөр тутмын химнэлээ хэвийн байлга гэж чигээрээ хүүхдийнхээ унтлагын цагийг яг унтуулах гэж үзээрэй. Нэг аяллахын төлөвлөгөөг яг хүүхдүүдийнхээ унтлагын цагт нь тохируулж яваарай гэж хэлмээр байна. Би бол тэгдэг. Одоо чинь манай хүүхдүүд жоохон 6:30 гэж усанд ороод 7 гэхэд унтчихдаг. Том нь 8-9-ийн хооронд унтдаг. Тэгэхээр яадаг вэ гэхээр гэртээ 6:30 гэхэд би яг ирдэг. Одоо нэг юм оройны төлөвлөгөө гаргадаг гэсэн үг. Тэгээд хүүхдийнхээ яг сэрэнг байдаг цонхнууд байгаа штэ. Тэрнгээр нь юмаа хийчээд буцаж аль болох ирдэг. Би ингээд том охинтойгоо моол явах гэж байгаа бол моол жоохон цагийн зайтай байдаг байхгүй. Тэр үед яадаг вэ гэхээр яг өдрийн унтлагын цагаар машиндаа суулгаад моол руу авчдаг. Машиндаа унтаад моол дээр очиход тэргэндээ нэг 20-30 минут унтж байгаа сэрээд өдрийн унтлагаа авчдаг. Тэгэхгүй яг өдрийн унтлагаар нь тий одоо ингээд эн тэнд ингээд явчаар хүүхд ингээд уурлал уцаарлал ингээд эхэлдэг. Аялалд явж байгаа ч гэсэн яг унтлагын цагаар нь аль болох унтуулаад унтлагын биш сэрэнг байдаг цагуудаар нь юмаа хийгээд явуул айгу зүгээр байдаг. 33-т нь 2-3 настай хүүхдийн хоолыг яаж зохицуулдаг вэ гэхээр одоо пики этертэй айгу тийм хоол сонгож иддэг. Хэр оргийн мэддгүү хүүхдийг яадаг вэ гэвэл манай охин тийм байсан. Манай охин ер нь одоо хүртэл тийм хүүхдийг ер нь хүчлээл олон юм идүүлэх гээл ингээд иддэг юм л идүүлээ явдаг. Том охин бол ерөөсөө саяхныг хүртэл штэ. Ерөөсөө гурилтай шүлэл иддэгс өөр юм иддэггүй. Тэгэл гурилтай шүлийг хийгээл идүүлж идэг. Тэр бол би нэг амар асуудал гэж боддгоо. Тэгээд гурилтай шүл юм уу спагетти л иддэг гэсэн байхгүй. Ер нь юм гоймонд айгу дуртай манай Лея. Тэгэхээр ресторан орохороо спагетти л авч өөр хоолны идүүлэх гээл ингээл хүчлээл ногоо идэнгэдэг гэд би тэгээд идэггүй. Гэрт ахаараа гурилтай шүлийг л хийж өгдөг. Тим хүүхдтэй бол яах вэ гэхээр одоо тим хүүхдтэй бол миний зүгээс хэлэхэд бол тэрийг л идүүлэл явж ил гэж хэлэндээ. Тэгээ одооноос Лея арай нэг юм өөр юм зам бас амсч үзэж мүзээл ингээд байгаа. 34-т нь 3 сартай хүүхдийг үүргэвчэнд авч явах уу гэд. Ер нь үүргэвч тэрэг хоёр хоёлаа чухал шүү. Би бол үүргэвчгүй л дээ би ингээ өөрөө тэрээ явчихдаг. Гэхдээ үүргэвчтэй бол айгүй амар зарим газар шатматаар ингээ явах чахад үүргэвчэндээ хийгээл гарчин суул ингээ явж бол амар үүргэвч хэрвээ авахыг хүсэж байгаа бол авчихад нэг буруудахгүй хэрэгтэй л зүйлсээ нэг гэж би бол боддог. 35-т нь нарны тоос, усны хувцас, далайн ирэг дээр тоглох
тоглох, тоглоом гэдэг иймэрхүү юмнуудыг нэг Монголоос ингээл авах гал хайгаад ах шаардлагагүй. Ирээл тухайн газарт чинь байж байгаа тэр газраас авчих зүгээр. 36-ад нь найниггүй одоо асрагчгүй явж явах үедээ яадаг вэ гэдэг чинь тийм үедээ бол одоо өөрсдөө л хараад явна те гадуур дотор шүн орой ингээл хоёултнаа явна гэсэн юм баггүй шүү дээ. Ингээл өөрсдөө л ингээл яг хараал ингээд байна. Тэгэл хүүхдүүдтэйгээ хамт хийх юмнаа хийгээл тэг явдаг. Зогойт хоёр чинь сая охинтойгоо Америкаар аялсан шүү дээ. 4 жил бишээ хизээлээ 24 онд аялсан баггүй. Тэгэхэд тэгэл охинтойгоо л юмаа хийгээл охинтойгоо хамт умтаал ингээд явж байгаа. Магадгүй нэг нь харж авах үед нөгөөх нь гардаг ч юм уу. Бас тийм зүйл байж болох юм те. 37-т нь болохоор энэ айгуу чухал. Аяллахаа өдрийг төлөвлөхдөө одоо хүүхдэд аялж байгаа үед ч те нэг л зүйл хийхийг төлөвл бити олон юм төлөвл гэж хэлмээр. Цогойт дээр яадаг вэ гэхээр өнөөдөр юу хийх вэ? Өнөөдөр нэг бол нэг юм хийж болж байна. Нэг бол гэртээ амарч болж байна. Тэрөөс ийм хоёр сонголт байгаа заяа. Одоо за өнөөдөр тэгчээ тэгнэ ингээд хитрхи их тэгээд ахаар яадаг вэ гэхээр ядарна. Хүүхдүүд чинь олон юм хийлээ гэж нэг баярлалгүй. Хүүхдүүд юунд баярлалгүй вэ гэхээр ээж автагаа цагийг өнгөрүүлж хаад л баярлдаг байхгүй. Олон юм хийж ингээд өөрсдөө зоохгүйгээр за өнөөдөр ерөөсөө далаа ирээ л орё. Тэрийг л нэг амжилттай хийчих юм бол өнөөдрийн аялал маш гоё байлаа. За өнөөдөр бөөндөө гоё том моол орё. Моол дээр гоё бай. За тэгэл болоо. За өнөөдөр хідүүлээ дур хооллоо. Тэр авир гоё алхахыг. За тэгэл болоо. За эсвэл өнөөдөр хідүүлээ өглөө бич орё. За тэгэл ер нь өдөржингөө гэртээ амрыг. Иймэрхүү байдлаар өдөрт одоо нэг л main activity төлөвлөө тэрнийхээ дагуу юмнуудаа ингээ хийгээрээ. Бити ингээд за өглөө ингээд өдөр ингээд орой ингээд нэрээ. Тим юм ер нь байхгүй шүү. Тэгж чадаагүй бол өөрийгөө бити ингээд гоё аялж чадахгүй байх гэл сэтгэл санаагаар ингээд зовоогоорой. За манай нөхөр одоо ингээл харж байгаа л өнөөдөр тийшээ явах уу гэлдвэл за тэрийг л хийдэг. Өөр нэмэл дуусчаал за тийшээ явъя ингээд хийгээд байдаг. Дуусчаад ирээл хурдан амардаг. Аялал гэдэг чинь яг нөгөө хүмүүсийн хувьд зарим нь болохоор амар их юм үзхийг аялал гэж боддог. Зарим нь болохоор сайн зүгээр амархыг аялал гэж боддог. Би бол ер нь энэ тал юм баггүй. Зүгээр гоё амрыг хүүхдүүд маань том болоод 10 нас хүрээд 10 эдтэй болчих юм бол угаасаа өдөржингөө хамтдаа юм хийгээ үзээд явна. Одоо ингээд бага насны жоохон байгаа юм чинь тий. Зүгээр л ингээд гоё хоорондоо хүүхдтэйгээ цагаа гаргаад амраад хамт байх нь л энэ бол миний хувьд маш гоё аялал болж байгаа. Яг тэгвэл би Монголд хэр хогийн бас тэгж чаддгүй. За өвөө ажилдаа юм байдаг болохоор миний хувьд аялал гэдэг нь очиод хүүхдүүдтэйгээ өдөржингөө хамтдаа ингээл байж ах нь гоё. За тэгээ мэдээч юм үзэхгүй биш шүү дээ тий. Ингээл дундуур нь усан парк орно, далайн эрг орно. Тэдрээга надад нэг л хахад хангалттай гэдэг тийм одоо философитой аялдаг байхгүй. 38-нд нь болохоор өөрийнхөө аяллыг бити ингээд бусад хүмүүстэй харьцуулаарай гэж хэлмээр байна. Хүүхдгүй аялж байгаа тий сингл хүмүүс байгаа шүү дээ. Тэдний сториг үзэл ёо өдөр юм хийгээд байна. Би тэгэж чадахгүй байна гэж гэдэг юм уу тий. Эсвэл ингээл орой нэг найз чинь ингээл шоу даалууд бич клуб дээр алж ийна тий стори. Тэнгуү чи ингээл ёо би хүүхдтэй болох гарч чадахгүй юм шүү. Бити тэгж харьцуулаарай. Энэ бол юусаа харьцуулах юм биш тий. Яг миний өмнө хэлсэнчлэн таны тэр аяллаа хэлбэр чинь ч гэсэн таны хувьд гоё аялал ахгүй. Заавал ингээл хүмүүсийн стори үзэл тэр газар нь очиж үзэх ёстой. Тэрийг нь хийж үзэх ёстой. Тэгжиж энэ газар аялсан юм шиг болно гэж тэгж бити ингээд өөртөө ингээд давхар ингээд нэг юм хийх ёстой юм зүйлс нэмээд байгаарэ. Аялалд явахаар ингээд хийх ёстой зүйлсийн бүр ингээд чагсаал гаргацсан. Тэгээ тэрийг ингээд хийхгүй бол нэг юм дутуу явцсан юм шиг тий хангалттай гоё байж чадаагүй юм шиг. Ингээ хүүхдүүдтэй юм үзүүлж чадаагүй өөрсдөө гоёждаг ингээд дагаарэ. Тэр чинь ингээд та нарын улам сэтгэл санаагаар зовоон бити тийм амир чеклист гарга заяа ингээд хийх ёстой газар руу очиж үзэх ёстой газрын жагсаалт мэсэл. Би тийм юм хийцээ гаргадаг вэ гэвэл ганцаараа л аялж байгаа үед нэрээ баг ингээд нөхөртөг ойлгохна ч юм уу. Өглөө освол тухайн өдөр би чинь юу хүсэж чинь те хүүхдүүд чинь байдал ямар байна те хэр ирч хүчтэй байна юу хиймээр санагдчихээн тухайн өдөр л төлөвлөл заяа нэрээ. Тэгэхгүй ингээл 7 хоногийн өмнө ингээл өдрөө ингэж төлөвлөвөл тэгэл тэр дунд чинь юм гарна штэ магадгүй хүүхчүүд магадгүй та ядарна те магадгүй тэр газар чинь бүтэхгүй болно. Тэнгуут ингээл нөгөө нэг амар том төлөвлөгөө гаргацсан хүн чинь аяллаа ингээ ажил болгочдөг. Аяллаа бити ажил болохоор аяллаа илүү гоё амралт болгоод амраарай. 39-нд болохоор юм гоё жижиг ялалтуудыг тэмдэглээрээ те don't go for perfection. Заавал юм төгс аялал гэж байхгүй одоо жишээ нь. За тийм одоо манай жоохон чинь 5 сар 6 сар хүрэх гэж байгаа. Би ингээд жоохон хүүхдээ энэ тэрнгөр авч яваал те ийм үзүүлсэнгүй тэгсэнгүү гэж өөрөө тэхгүй жоохон хүүхдээ би өдөрт нэг жоохон гоё ингээд гадаа суудаг байхгүй виланыхаа гадаа салхилуулдаг. Тэр л миний хувьд ингээд амар гоё юм жижигхэн win ахгүй нэг small win те өөрөөр ингээд жоохон гоё баярлж байгаа мөч. Эсвэл би ингээд 2 охиноодэс хойш нар жоохон ингээ буухаар 4 мөрийн үед би тоглоом талбай дээр тоглоулдаг. Тэгчээл салхилчаал буцаал ирэхэд миний хувьд тэр өдөр минийх гоё санагж байгаа байхгүй. Жижигхэн юмд гоё баярлаарай. Заавалчгүй те мөнгө төлөөл том юмд очиж ижил ингээл нэг юм хийсэн юм шиг мэдрэмж авах шаардлагагүй. Би бүр өчтөр яасан гэж. Би өчтөр амар гоё юм эс. Би өчтөр кофе шоп ороод юу ч хийгээгүй зүгээр суусан. Зүгээр нэг гоё жуус авчаад хоошоо суугаа зам дээр явж байгаа хүмүүс хараад бид бараг нэг 30-40 минут суусан. Тэр бол миний хувьд тэр өдрийн аялал үнэхээр гоё болч
болгож байгаа байхгүй. Тэгэл болоо. Өөр нэг би ингээл юм хийх гэж хүсэж байгаа байхгүй. Тэр ийм одоо ухтгуунтай явчих юм бол та нарт бүр ингээд аялал чинь шал өөр болно. Аяллаж өдөр болгон та хэд гоё амарч чад. Өчн болохоор хамтдаа гоё дурсамж бүтээж гин гэж бодоорой. Гоё хамтдаа гоё дурсамж бүтээж гин гэж бодох юм бол гоё дурсамж байж болдог. Тэгээ миний одоо өмнө хэлсэн зүйлстэй л холбоотой л зөвлөгөө байна л та. За одоо хэдүүлээ үлдсэн 20 зөвлөгөө нь юу вэ гэхээр вилла буудалтай холбоотой шүү заяа. Тэгэхээр яг би жоохон тусад нь ангилсан. Вилла ч одоо яг ийм тусдаа байшин гэсэн үг шүү дээ. Дотроо галтгоотой, олон өрөөнүүдтэй, нойлтой, магадгүй угаалгын машин, лондри өрөөмөр, бассейнтай, тусдаа бассейнтай ч юм уу. Тийм байж болно. Эсвэл буудал гэж бол. Буудал бол одоо буудлын өрөө гэсэн. Хэрвээ та буудал сонгож байгаа бол хаалгаар ингээд өөрсдөө төлхөрөө ингээд орчдөг тийм буудал гэсэн илүү resort яг том одоо албан ёсны буудал дээр буух хичээгээрэй гэж хэлмээр байна. Яагаад гэвэл аюулгүй байдал хүүхдүүдтэй аялж байгаа юм чинь reception байвал айгүй хэрэгтэй тий. Харуулах хамгаалт тий. Даглаад бассейн цэлгээд бассейнд ингээд давхар хүн хараа зогсож идэв штэ. Тэр хүн найдаж болохгүй л дээ. Тэгтэл давхар тийм хараа хяналт байдаг. За тэгээд буугаад хоол идэхэд тэр хоол нь яг ингээд бүх нийтийн хоол учраас аюулгүй хоолууд гарч байгаа гэдэг ч юм уу. Ийм байдлаар resort дээр буувал дээш шүү. Тэгэхгүй нөгөө буудал гэсэн мөртлөө арай жижигхэн reception-гүү өөрсдөө түлхүүрээрээ ингээд орчдөг ч юм уу. Тийм буудлуудас байдаг штэ. Тэдрээс аль болох жоохон албан ёсны буудал дээр буух хичээгээр иж хэлмээр. За хоёрт нь буудалч бай, виллач бай, хаанч буусан та security яг хамгаалттай хэсгийг асуугаарай. Одоо жишээ нь би ингээд виллад бууцсан байгаа мөртлөө зарим вилла ямар ч юм хамгаалтгүй дан ганц вилла байдаг. Эсвэл хотхон вилла мөртлөө хамгаалтгүй жижүүр байдаг уу. Одоо машин орж ирж байгаа хэсгийг шалгаад ингэж байдаг. Тийм одоо хамгаалт байдаг хэсэг нь айгүй чухал шүү. Гуравт нь болохоор буудлын өрөө сонгож байгаа бол хэрвээ та галтгоотой буудлын өрөө байна уу гэдгийг бас шалгаад тийм байвал айгүй амар байдаг. Хүүхдтэй аялж байгаа үе заримдаа дандаа гадуур холоо тахгүй өөрсдөө хоолоо идчих юм уу те. За эсвэл зүгээр л ингээд өглөөний цай бас ингээд хүүхдүүдтэйгээ хийгээд буудал дотроо идчих гэсэн айгүй амар байдаг. Kitchen netтэй буудлын өрөөнүүд байдаг байхгүй юу? Тийм kitchen netтэй буудлын өрөө байгаа юу гэдгийг бас асууж болно. Дөрөвт нь болохоор family suite эсвэл family room гэж сонгоорой. Яг зарим буудлууд бол одоо жишээ нь гэр бүлийн өрөө гэж байдаг. Гэхдээ илүү үнэтэй байдаг тэр нь. Зарим буудлууд болохоор гэр бүлийн өрөө гэж байдаг. Гэхдээ нэг илүү үнэтэй биш зүгээр л цөөхөн байдаг. Тэгээд тэрийг ингээд сонгочих юм бол таавч болно. Хэрвээ дүүрсэн байвал таавч болохгүй. Тиймэрхүү байдлаа. Бид нар жишээ нь түрүү жил чинь Косамуд Intercontinental-д буулуудаа аяалаа. Үцнийг буудал буусан. Family room гэж байсан. Тэр нь айгүй гоё. Ямар буудал байсан бэ гэхээр өөрсдийн гэсэн тусдаа орц гарцтай одоо вилла шиг гэсэн. Тэгсэн мөртлөө буудал дотроо гараал хүүхдийнхэн пүүл нь байдаг. Гэр бүллээрээ аялж байгаа хүмүүс бүр айгүй амар тийм нэг опшн байсан. Тавт нь болохоор буудлын өрөөгөө аль болох томыг сонгоорой. Манай нөхөр энийг айгүй сайн байдаг. Манай нөхөр буудлаа ингэ сонгож байхдаа өрөөний метр квадратыг айгүй сайн хардаг. Би бол метр квадрат харахгүй. Би бол орон нэ юу нэ гэж хараад байдаг. Цогоо болохоор энэ 50 метр квадрат, энэ 35 юм байна. Энэ 60. За энэний сонгох энэ том өрөө нь хэрэгтэй гэдэг. Том өрөө сонгох бас шал өрөө гэдэг шүү. Яг хүн чинь нөгөө нэг юм орон цайтай байх айгүй дуртай байдаг. Зарим буудлын өрөө чи ороод чемдаанаа дэлгээл алхах газар болчихдээ шүү дээ. Зарим өрөө болохоор чемдаанаа дэлгэсэн чи ингээд хүүхд тоглох юм хэсэгтэй байдаг байхгүй. Тэгэхээр буудлынхаа өрөөг reserve хийж явахдаа метр квадратыг харж агаарай байдаг шүү. 6-т нь болохоор no smoking zone гэж сонгоорой. Буудлын өрөөг сонгож явахдаа тамхи татдаггүй хэсэг нь байна. 7-т нь болохоор буудлын өрөө сонгож явахад балконы хэрэггүй дээ. Яг хуу балкон гэхэр нэг тустай орон зайтай гарч сууж болно бол ингээд яг хүүхдүүдтэй аялж байхад бол би ер нь жоохон балконоос айдаг. Би өөрөө гараа суух орон зай байхын оронд баг байхгүйсэн дээр аюулгүйгээ бодоод тэгээд балконд өөрөө бол нэг сонгодгоо. 8-т нь болохоор буудлаар сонгож явахдаа хүүхдийн бассейн байдаг хэсгийг шалгаад одоо чинь хоёр буудал сонгох гэдэг л гэж бодъё л доо. Нэг нь хүүхдийн бассейнтай, нэг нь хүүхдийн бассейнгүй бол хүүхдийн бассейнтайгээ сонгоорой. Тэр бол бүр маш том одоо сонгох ёстой юмнууд чинь дээгүр орох юм шүү. За энэ тэнд явж байхдаа ер нь тийм family kid friendly буудлууд гэж байд юм байлээ. Тэдрийг сонгоол зөв энгийн буудлуудаас үнийн хувьд арай илүү заяа арай үнэтэй. Тэгтээ хүүхд чинь айгүй гоё ингээ хийх юмнууд байдаг. Тэр бол айгүй супер юм л ялангуяа Европоор аялж байгаа үед бүр тийм буудал бууж үзье гэж бодоод байгаа байхгүй. Бүр ингээ нийл хүүхдийн тоглоомнууд айгүй гоё. Буудлаасаа гарч өвж хүүхдээ ингээ гоё ялах гэж юм хайж явахгүй. Буудал дотроо гоё ичдэг. Тийм буудлууд сонгоорой. Сингагийн чалчаа влог дээр би ярьжсэн. Shangri-La Sentosa болов. Shangri-La Sentosa-аар азаач. Тэн дээр буусан байхгүй. Гэсэн чинь ингээ хүүхдийн ингээ том гулсдаг гулгууртай сахгүй пүүл дээр. Тэр нь л манай охмөр үнэхээр баярлсан гэдэг тоо. Тэр тэгэхэд нэг амар сүртэй хүүхдийн буудал биш шүү дээ. Тэгтэл тийм юм жижигхэн юм л манай охины аяллыг айгүй ажралтай болгоод эргүүлээд бит хоёр ч айгүй ажралтай болж байгаа. 9-т нь болохоор storage ихтэй байвал айгүй сайн байдаг. Буудлын өрөө ч одоо шкаф сав одоо сав суулга ихтэй байвал айгүй хэрэгтэй. Гоёмнуудаа зэгцтэй байлгаад буудлынхаа өрөөнд тохиноход тусалдаг шүү. Вилла сонгож байгаа бол нэг давхар вилла байвал хэрэгтэй. Хоёр давхар, гурван давхар хэрэггүй шүү. Нэгт аюултай хүүхд чинь шатаар яваад унж бэртэх. Хоёр өөрөө айгүй дээш доошоо явсараад ядардаг, өвддөг, хөл өвддөг. Нэг давхартай хүмүүс чинь суурьшаад 2 3 давхарлууга бараг гардггүй. Вилла түрээслээд сайн ашиглаад гоё яг гоё тухтай амьдрий гэж байгаа бол нэг давхар байвал илүү хэрэгтэй мэл. 11-т нь болохоор вилла түрээсэлж байгаа бол цэвэрлэгээ байгаа хэсгийг асуугаарай. Яг 7 хоногт цэвэрлэгээ ордог уу?
Цэвэрлэгээ гэхээр вилланы чинь доторх цэвэрлэгээ, housekeeping, за тэрнээс гадна пул цэвэрлэгээ, бассейн цэвэрлэгээ, тэрнээс гадна энэ зүлэгчлэлтийн цэвэрлэгээ гэж 3 тусдаа цэвэрлэгээ байдаг. Энэ 3 хийгддэг үү. Тэрнээс гадна шавьжны эсрэг нөгөө юм цацаад идэв. Тим юм хийгддэг үү гэд эдрийн сайн шалгаж байгаарай. Манай байгаа вилла бол 7 хоногт нэг удаа нэг хүн орж иж доторхын цэвэрлж өгдөг house cleaning. 7 хоногт 2 удаа пул цэвэрлэдэг. 7 хоногт 2 удаа зүлэгчлэлтээ цэвэрлэдэг. Гадаах талбай вилла түрээсэлж байгаа бол одоо ялангуяа пултэй вилла түрээсэлж байгаа. За тэгээ халуун оронд бол нөгөө нэг зүлэг ногоо айгүй ихтэй. Тэгээ энэ мод зод тэд нар чинь ингээд юм унгаан тий тоос шороо болно. Тэгэхээр цэвэрлэгээ айгүй чухал шүү. Та өөрөө хийгээ явъя гэвэл айгүй хэцүү. Тийм цэвэрлэгээ цаанаас нь орсон байвал тэр бас айгүй сайн тохио гэсэн. 13-т нь болохоор ой модноос хол агаарэ. Та авч байгаа газраа Maps дээр хараад юу юуны хажууд юм байна гэд Maps дээр харж болно. Google Maps дээр буудлынхаа ч юм уу юмныхаа нэрийг оруулаад тэр хавийнхаа юмнууд гараад ирнэ. Одоо вилла сонгож байгаа бол вилланы чинь ойр хавьд юу вэ те? Зарим вилла одоо чинь ингээд ой модны хажууд байвал айгүй их ингээд хорхоо шавж орж ирдэг. Ой модны хажууд биш ч байсан ч гэсэн вилла дотор чинь айгүй их мод зод ингээд тарьсан байвал ер нь амтнд л үүрлэх гэсэн утгатай байхгүй юу? Вилла сонгож байгаа бол нэг их тийм модтой олон ийм зүлгэрчлэлтэй тийм хэрэггүй юм байлээ шүү. Тэр чинь ер нь бол ингээд хорхоо шавж аалз маалз ингээд цуглараад ирдэг. 14-т нь болохоор вилла сонгож байгаа бол галтгооны хэрэглээний зүйлстэй эсхийг асуугаарай. Байхгүй бол байлгах гэж үзээрэй. Асуугаарай тий хүсэл тавиарай. Тэгэхгүй бол ингээд вилла сонгочоод галтгоотой. Гэхдээ ингээд хайруулын тавгүй, гамбанзгүй, худаггүй бол та тэрийг ингээд утсан газараа ингээд дэлгүүрээс аваад явж ийн гэж худлаа штэ тий. Ус буцлагч пэйж айгуу чухал. 15-т нь болохоор AC-ний шүүлтүр солиулах. Тэгээ биений өмнө хэлсэн тий. Гэхдээ та дахиад хэлэхэд очих байгаа вилла, хаус энэ чинь одоо шүүлтүр солиулах одоо боломжтой байдаг. Энэ бол халуун орны хүмүүст л айгуу энгийн үзэгдлэхгүй. Тэгэхээр та хэд маань асууж үзээрэй. 16-т нь болохоор өрөөнүүд нь хоорондоо холбоотой байх айгуу чухал вилла. Тэгэхгүй зарим вилла ингээд нэг өрөөлөгөө заавал гадуур явж алхаж ордог ч юм уу. Өөр орц морцтой байдаг. Тэгэхгүй вилла ч яг нэг байшин л ах хэрэгтэй байхгүй. Дотоороо бүх юм ингээ холбоотой. Тэгэхгүй бол яадаг вэ гэхээр бороо орох үед өрөөлөг орч чадахгүй. Эсвэл том өрөөлөг орч чадахгүй болоод ирдэг. Ингээд амар адар бороо мороо орох. Эсвэл гадуур алхаж ордог болохоор дандаа ингээд өрөөлөгөө хог шороо зүгөөд идэг. Шалан дандаа халтар байх гэдэг юм тоос. 17-т нь галтгоо болон том өрөө нэг байвал амар юм бэлээ. Амралтаа иллийн үед хоолоо их гэж өрөөр орол хүүхдүүдэд том өрөөнд яаж ийг гэж хараад ахгүй. Хамтдаа байвал нэгт аюулгүй байдал, хоёрт гоё дотн дулаан уур амьсгалтай байх боломжтой. 18-т нь болохоор ер нь вилла түрээслэж байгаа. За буудлал бол угаасаа буудлын ингээд том юунаас навж байгаа штэ тий. Вилла түрээслэж байгаа бол ер нь хувь хүнээс вилла түрээслэхээс илүү компаниас түрээслэр гэж хэлмээр байна. Хувь хүнээс түрээслэхэр яадаг вэ гэхээр та хэд ингээд яг урьдчилж юмнуудаа бэлдээл түрээслсэн байж болно штэ тий. Мөнгө төгрөг өгцөн. Тэс чи нөгөө хувь хүн чинь яг аяллаа чи өмнө ч юм уу cancelчул та нар одоо яах вэ гэж болдог. Тэ өөр газар түрээслэх гэдэг юм гот үнэн үсцэн ч юм уу тий. Хувь хүмүүс ер нь жоохон яаж ч магадгүй штэ тий. Компаниас ялангуяа албан ёсны эжентээс ч юм уу тийм газруудаас урьдчилж асуугаад төлөвлөөд урт хугацаа энэ төр яриад ингээд түрээслэх юм бол хамаагүй дээр идэм бил шүү. Одоо баталгаатай гэсэн. Бид нар чинь энэ газраа 3 сараар түрээслээд энтгийнхаа тийм эжентээр нь түрээслүүлж авсан байхгүй юу? Бид нартай гэрээ хийж байгаа байхгүй юу? Тэр гэрээнд бидрийг ч гэсэн хамгаалж байгаа. Тэгээ юу юугүй юм лөө cancelтлаа гэж cancelчихгүй. Саяга баталгаатай safe гэсэн. 19-т нь вилла чинь машины зогсоолтой байх чухал шүү. Одоо машин түрээслэж байгаа бол машины зогсоол хэрэгтэй. Манай зарим найзууд одоо вилла түрээслэхдээ машины зогсоолгүй вилла түрээслэх айгүй хэцүү байна. Машин өөр газар тавьдаг гэдэг ч юм уу. Тийм юм гарч ирсэн тохиол байгаа. 20-т нь хэлэхэд вилла түрээслэж байгаа бол нөгөө Airbnb гэр ч юм ингээ вилла харчаад энэс гоё юм байна гэл нөгөө вилланыхаа гоё зургнуудад хууртагтаад авчдаг. Очоод ингээд байсан чинь айгүй эвгүй газар ингээ байрлцсан тий. Гэтэ вилла нь бол гоё. Гэтэ тэр ингээд нэг орчин тойрон айгүй эвгүй. Та хэд нөгөө нэг тэр вилла ч гоё гэж болно. Тэрнээс гадна орчин тойрон тэр хавийн neighborhood да аюулгүй гэдгийг бас шалгах хэрэгтэй. Maps дээр хийгээд эргэн тойрныг харж болно. Эргэн тойрны орчин ямар вэ гэдгийг Maps дээр ингээ хүн буулгаад ингээ харчиж болно тий. Эсвэл та яг тэр хэсгийг гуглдж байгаа review уншиж болно. Гэх мэтчлэн бас судалгаагаа сайн хийгээрэй гэж хэлмээр байна. За ингээд энэ хүрээд бичлэгээ өндөрлөе. Тэгээд зөндөө зөвлөгөө ярьлаа. Та хэдд маань хэрэгтэй байсан бах гэж найдаж байна. Тэгээд одоо үүнээс цааш гэдэг шиг би дахиж ингээ хүүхдтэй аялахад хэрэгтэй гэсэн бичлэг баг хийхгүй бах. Энд ингээд бүхэл чухал мэддэг юм хуваалцлаа. Та хэд маань бас өөр гоё нэмэлт хэрэгцээтэй миний хэлээгүй, миний яриаггүй зөвлөгөө байгаа бол store comment үлдээгээрэй. Бүгдээрэнд нь дараагийн бичлэг уулзлаа. Түр баяр таа.